Э өмгөөлөгч байсан шүүх хурал дээр орох болгонд хэрэгтэнгүүд юу гэж хэлдэг вэ гэхээр уучлаарай би гэмшиж гэнэ гэдэг багхгүй. Аа өнөөдөр энэ манай их хурлын гишүүдийн хэлж байгаа хандлага тэр харилцаа тэр юмнд одоо гордорт те одоо ингээд сэтгүүлчдээс цугтаасан маягтай цаа хэлчихэл тач гэдэг юм уу энэ үгдэл бол харамсаж байгаа юм шиг байна. Харин гэмшихгүй байна. Гэмшил гэдэг бол уучлалын гэсүг. А харамсал гэдэг бол зүгээр хоосон одоо юу гэдэг тухайн үедээ яах юм уу очлоо яана одоо нэг хэдэн минутын дараа яаж өөрийгөө нэр төрөө сэргээх вэ гэсэн тайлбар.